Эрхэм хүндэт сонсогчдоо, хүсэлтэн хариу нэвтрүүлгийн ээж дугаар эхэлж байна. Энэ удаа бид нэвтрүүлэхдээ бэлгтэн ая бандын шүлэг эрчүүдэд дуулай гэдэг сайхан дуу залуу дуучин отгон гэрлийн дууснаар оруулж байна. Өрх гэрийн тэргүүн айлгийн ноён нуруу өмгөт хөшгөлсөн эрчүүдийн маань тухайн энэ сайхан дуу зохиож өгсөн уран бүтээлчдээ талархал илэрхийлье. Энэ дуу эрхэм сонсогч та бүхний сэтгэл нийсэж олон олон зэрэгтэй бидэнд дэлгэнэ гэдэгт итгэлтэй байна. За ингээд та бүхэн дуугаа хүлээн авна уу. Царацэ ирчүүд байхгүй бол урагны үртик хэн барих бэ адууны хацаа эсгэрч өссөн Эри чуден дуузио Дэригэд ханха Эри чуд байхгүй бол Дэнж хотатал Хэн зодгадах Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова